Одоо дотны хүмүүстээ хандаж сэтгэлийнхээ үг хэлээч. Та нарт хайртай шүү гэж хэлье. Удахгүй очно. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнөөдөр манай хүлээн авагч маань шинэ хүнээ өлгийдөн авч ам бүлэн нэмсэнд нь баяр хүргэж хайрт эгч нар болон найзуудаас нь биднээр дамжуулж энэхүү сайхан цэцгийн багтлааг явуулсан байгаамаа. За, одоо бүгд орж гэнтийн бэлгээ барьцгаая. За, сайн уу? Цэцгийн дэлхэнээс авч ямаа. За, юуны өмнө танд шинэ хүний өлгийдөн авсанд нь баяр хүргээд энэхүү сайхан цэцгийн баглаа. За, мөрсөн мэндчилгээний хамт ирсэн байна. За, одоо хэнээс гэж бодож байна? Тэр манай их талаас. Тийм үү. За, тэгвэл мэндчилгээг нь уншаад хоёулаа хэнээс гэдгийг мэдэх үү. За, хамгаас эрхэм хөөрхөн чамдаа энэ хорвоод энхрийн хөөрхөн өрөө өлгийдөн авч ам бүл нэмсэнд баяр хүргэж аз жаргал эрүүл энх сайн сайхан бүхнийг эгч дүү болон найзуудаас нь хүргэж байна гээд. Эгч Анар, Жавсан болон Цэцгээ Энх Заяа болон найз Энх Уянга Болор Туяа нараас нь гэнэ Минэнгийн талаас мэндчилж байна гээд мэндчилгээг оруулсан байна. За, та энэ хайрт одоо дотны хүмүүстээ хандаж сэтгэлийнхээ үг хэлээч. Та нарт хайртай шүү гэж хэлье. Удахгүй очно. Ингээд эгч нар болон найз нартаа баярлалаа гэж хэлье. Үргэлж ингээд дэргэд минь байж ингээд бүх зүйлд минь тусалдагт, хайрладагт баярлалаа. Та хайртай шүү гэж хэлье.